Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Цахимч ярилцлага болоод үгээр эхэлж байна. За энэ удаагийн дугаар дээр шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Батэрдныг зочноор орьсон байгаа. Өнөөдрийн сэдэв бол хүнс болон эрүүл мэндийн талаар болоод ярилцахаар байгаа. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр сүүлийн үед бол олон нийтийн сүлжээ хэвлэл мэдээлүүдээр ер нь бол зөгийн балны шошгоны талаар нэлээ яригдлаа. За цагаан самрын шошгоны асуудлаар яригдлаа. За сүүлд бол коронавирусын эмчилгээний үед хэрэгжилж байгаа орбитал иммунитетийн талаар ингээд яригдлаа. Танайхын тодорхой хэмжээний шалгалтууд явагдаж байгаа гэдэг ингэсэн. Тэгэхээр би танаас юу гэж асуухгүй нэг хэрэглэгчт маань, үзэгчт маань ерөнхийдөө энэ шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар гэж яг ямар хэрэг зүй одоо орчинд ажилладаг ийм байгууллага вэ? Та байгууллагын талаас товчхон ихлэ яриа гаргая. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар бол анх шудраг өрсөлдөөний газар гэж 2004 онд байгуулагдчихсан. 2008 онд хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэг гэт энэ байгууллагатай нэгтгэснээр одоо шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар гэж байгуулагдчихсан түүхтэй. За анх бол өрсөлдөөний тухай хууль, хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хууль, зарсчлагын тухай хууль дээр нэл давхар байсан бол явцын дунд одоо төрийн болон орон нутгийн өмчөөрөнгөөр барааж түшиг бодлоо авах тухай хууль, сонгуулийн тухай хууль, нөхөрлийн тухай хууль, монгол хэлний тухай хууль, зөрчлийн тухай хууль, зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль. За сүүлд бол ингээд ковидын тухай хуулийн 14 дугаар хэсэг байл амбарттай албад хэсэг гэдэг хэсэгчилсэн байдлаар орж байгаа жишээтэй байгаа. Ингээд нийтдээ нэг 9 орчим хуулийн хэрэгжилтэн дээр ял тавьж ажиллаж байгаа юм байгууллага. Тэр агентлаг гэж явж байна. Тохируулагч агентлаг гэж явж байгаа. Засгийн газрын тохируулагч агентлаг. За тэгэхээр бол иргэдийн хувьд бол хэрэглэгчдийн төлөө гэхээр бол маш их одоо өргөн цар хүрээ ерөнхи хамрагдчихдаг тийм ээ. Тэгэхээр одоо сүүлд бол энэ шашхны стандарттай холбоотой, шашхны одоо төрөлдөлттэй холбоотой асуудлууд төр нэлийн бас эрчтэй ажиллаж байгаа. Одоо үзэгчт маань ерөнхийдөө санаж байгаа бол зөгийн балны асуудал нэлийн гарч ирсэн тийм ээ. Энэ асуудлуудын талаар ямар одоо зөрчлөлүүд ер нь байсан бэ? Яг тухайн бараа бүтээгдэхүүний хаяг шошго гэдэг бол ерөөсөө л таны хотоодд юу орох гэж байгаа вэ? Таны эрүүл мэндийн юугаар тодорхойлогдож хэмжигдэх вэ гэдгийг л анх шатны хэмжигдэхүүн шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол хаяг шошготой холбоотой асуудал төр маш олон одоо хуулийн зүйл заалтууд бий. За тухайлах юм бол одоо юу гэдэг манай хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн 12.8 гэдэг заалтууд байна. За ялангуяа бүр 7 дугаар зүйл байгаа хэрэглэгчийн мэдэх хэрэгтэй холбоотой асуудал. За энэ дээр бол яг нөгөө хаяг шошго орц найрлага огноо гэх мэтлэнгээр гээд хэрэглэгч тухайн бараа бүтээгдэхүүн тухайн одоо юу мэдэх ёстой вэ гэдэг бүх зүйлсүүдийг бол мэдэх бүрэн эрхтэй. А энэ эрхийг хязгаарлаж болохгүй гэдэг ийм заалт байдаг. Энэ эрхийг зөрчих юм бол тодорхой хэмжээнд хуулийн санкцтай байдаг. За нөгөө талаас нь Монгол улс бол хүнсний тухай хууль, органик хүнсний тухай хууль, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хууль, за нэлх балчир хүүхдийн хүнсний тухай хууль, за дээрэс нь одоо хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо буюу ISO 22000 гэдэг тогтолцоо байна тийм. Маш олон стандарт дүрмжүүд нь байгаа. Гэтэл яагаад энэ хэрэгжихгүй байна вэ гэдэг дээр одоо асуудал төрийн байгууллагын хэмжээнд бас нөгөө талд байгаа гэсэн үг. За тухайлх юм бол нөгөө цагаан самрын асуудал гэдэг юм уу, эсвэл зөгийн балны асуудал гэдэг юм уу, бусад асуудлууд тийм. Энэ бол жишээ нь цагаан самрандаа юм эсвэл зөгийн балнда байгаад байгаа мэдээсээ биш. Энэ өөрөө таны хотоодд орох гэж байгаа бараа бүтээгдэхүүн, ялангуяа хүнсний бараа бүтээгдэхүүн таны эрүүл мэндийг яаж тодорхойлж байна? Жишээлбэл харшилтай хүн самар идэж болох юм болохгүй юм. Энэ яагаад тодорхой бус байгаа юм? Ямар орчинд хадгалах юм? Тэ? Ямар орц найрлагатай юм гэдэг. За нөгөө талдаа жишээлбэл зөгийн балны асуудал хэрэгжсэн, зөгийн балн дээр ч гэсэн тухайл бол одоо юу гэдэг хэмэл үйлдвэрийн аргаар гаргаад авцсан зөгийн балыг зөгийн бал гэд тэр нь одоо бүтэн жил 2 жил 3 жилээр ингээд хүн зөгийн бал яг байгалийн гаралтай зөгийн бал гэж ойлгоод өглөө болго үлэн дээр ууж ирсэн байх жишээтэй байдаг юм. За үүнээс улбаалаад бид нар хян шалгалтууд хийгдээд одоогийн байдлаар бол бид нар 24 импортлогч компанид алтан даалгавар өгчөд явж байна. За яагаад гэхэлэр за одоо хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хууль. Энэ хуулийн одоо импортын бараа бүтээгдэхүүн бол монгол хэлээр 12.6 дээр байж байгаа. А эсвэл англ орс хэл гэж. Гэтэл Монгол улсад өнөөдөр япон хэлтэй бараа бүтээгдэхүүн их байна. Герман хэлтэй байна. Солонгос хэлтэй байна. Хятад хэлтэй байна. Вьетнам хэлтэй байна. Тэ? Бүр араб хэлтэй хүртэл байна шүү дээ. Тэгэхээр хэрэглэгчээс юу шаарддаг вэ гэхээр хэрэглэгчээс хэлний мэдлэгийг шаарддаг уу? Тухайн бараа бүтээгдэхүүн дээр. А тухайн хэрэглэгч мэдэх хэрэг нь өөрөө хэрэглээний хэлээр хязгаарлалж болохгүй байхгүй. Жишээлбэл хэрэглэгч заавал англи хэлтэй байхыг шаарддаг уу? Хэрэглэгч заавал Вьетнам хэлтэй байхыг шаарддаг уу? Япон хэлтэй байхыг шаарддаг уу? А тэр Монгол улсад үйлдвэрлэгдээд за эсвэл одоо гаднаас импортлогдож орж иж байгаа бараа бүтээгдэхүүнийг монгол хүн авч хэрэглэхийн тулд би юу идэх гэж байгаа? Миний мэдхэр эрх
хязгаарлагдаагүй байна уу гэдгийг л хянж шалгаж тодорхой хэмжээнд тогтоож байгаа юм л процесс аахгүй. Тэрнээс ш одоо юу гэдэг нь нэг бараа бүтээгдэхүүн дээр одоо дагнсан байдлаар ажиллаад ингээд яваад байгаа процесс бол эрдөөсөө биш. Тэгэхээр таны яриан дээр бол ер нь шошго бол одоо монгол хэл дээр цайшгүй байх хэрэгтэй юм байна. Үгүй бол англи орос хэл дээр байх хэрэгтэй юм байна гэдэг юм гарч байна. Хэлэлцүүлэг хүүхдийн үндэсний тухай хуулиар бол 0-3 насны хүүхд бол заавал монгол хэлээр байх ёстой. Бүгд байх ёстой. Асуулт бол ерөөсөө юм байна тий. За ингээд монгол хэлээр гээд яригдъя. За жишээлбэл үндэсний үйлдвэрлэгч маань түрүүн гарч ирсэн жишээ бол зөгийн бал гээд оноогоо төгссөн. Энд дээр ч хүн зөгийн балын байна гэдээ аваад ддэг. За одоо яг энтэй холбоотой та хэн шалгалт явахад энэ бол зөгийн бал биш байх шүү. Үйлдвэрийн аргаар гаргаж авсан зөгийн балны одоо үнэр амт оруулсан нэмэлт хийж өгсөн үйлдвэрийн аргаар гаргаж авсан одоо сахарын сироп биш шүү гэдгийг тодтоод гаргаж ирээд энэ бол зөрчил байна гэж тодтоож гаргаж ирсэн. Тэгээ ганц биш 3 компани байна үндэсний. Тэгэхээр яг энэ шошгоны стандарт гэж одоо бас их чухал байгаа тийм. Одоо яг энэ зөгийн бал бол ганцхан жишээ гэж би хараад байна. Одоо дараагийн асуудлууд бол одоо ингээд жишээлбэл үндэсний үйлдвэрлэгч талх нарийн бав үйлдвэрлэж байгаа газрууд одоо тийм сошиал дээр хүмүүс явж байна л. Яг энэ асуудал үндэсний дараа цэцгээтэй бов. Тийм. Тэгэнгүүт шошхны ардлын орсон найрлаган дээр цэцгийн одоо найрлага ерөөсөө байж идэггүй. Нөгөө хилэддэг транс тус тийм нөгөө далдан модны тусны л агуулмж байгаад байдаг. Тэгэхээр энэ дээр бас л маань адил нөгөө хэрэглэгчдийг төрөгдүүлсэн одоо шошхны мэдээлэл буруу бичсэн гэдэг бас асуудал байх шиг байна. Хоёрт бол бид нар кофений сүү гэж хэрдэг тийм. Одоо дэн дээр болохоор бас мөн хуурай сүү гэдэг нэршил тавьсан байгаад байна. А үнэ хэрэгтээ яг орсон найрлагын уншингууд одоо олон улсын хэллэг нь болохоор non dairy creamer буюу одоо сүүн бус одоо тослог сүүн бус тос гэсэн үг байгаад байна. Тэгэхээр яг иймэрхүү одоо кейсүүд бол зөндөө байгаад байна. Тэгэхээр ганцхан одоо юу гэдэг нь зөгийн балны хэдүүлээ ингээд нэг шашхтай зурлаа. За нэг асуудал ингээд сайжирдлаа шууд ингээд гарч байна. Энийг бүр ингээд тогтолцоогийн хувьд ч гэдэг юм уу ерөөс ийм төрөгдүүлсэн ямыг ядаж энэ дотоод үйлдвэрлэж байгаа одоо үйлдвэрлэгчт маань ингэ төрөгдүүлсэн юм тавихгүй байх үндэснээс яаж ажиллах вэ намгийн зөвхөстэй гэдэг юм бол таид энэ дээр ер нь төлөвсөн ажиллах хэрэгтэй. Тэгээд хуулийг мөрдөх ёстой. Хууль мөрдөх ёстой. Хууль мөрдөхгүй бол хуулийг мөрдүүлнэ. Зарчмын дээр. Тэгэхээр дотоодын үйлдвэрлэгч нар дээр бол одоо жишээлх юм бол төрөний зөгийн бал гэдэг нь ярьсан дээр тухайн зөгийн балны орлуулагчийг хийсэн бараа бүтээгдэхүүн орс найрлага дээр зөгийн балны орцтойг авчиж байгаа байхгүй. Тэгээ кимчлэнгээр ингээд нөгөө улбаалаа дараа дараагийн ажиллагаанууд ингээд хийгдээ явж байгаа гэсэн үг. Нэг талтаа. А нөгөө талтаа бол яг хөө тэгээд гаднаас орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнүүдийг англ болон одоо орс монгол хэл рүү орчуулж одоо нэг стикер нааж байгаа шүү дээ. Тэр чинь тэ хаяг шашин дээр. Хаяг шашин дээр стикер наахтаа бас тодорхой хэмжээнд гуйлж оруулж байгаа хэлбэрүүд бас байна. Тухайлх юм бол одоо саяны хилдэг кофений сүү байлаа гэхт тэ. Жишээлбэл энэ бол одоо кофений сүү гэдэг ингээд шууд биччих жишээтэй ч юм байж. Тэгэхээр энэ хаяг шошготой холбоотой асуудал бол ер нь бол энэ хүнсний аюулгүй байдлын одоо хамгийн чухал асуудал. Өндөгдөхстой, зайлшгүй өндөгдөхстой сэдв. Тэгэхээр нэгдүгээрт бид нэр тогтолцоогоо эргэж хамаар авах гэдэг. Одоо зөвхөн одоо юу гэдэг нь дотоодын үйлдвэрлэгчдийн юм, гадаадын импортлогчдын нар юм гэхээс илүүтэй. Манай хүнсний аюулгүй байдлын тогтолцоо маань өөрөө яг ямар түвшинд байгаа юм бэ гэдгээ нэг үнэлгээ хийх шаардлага байгаа гэж бид нар үзэж байгаа. Тухайлбал эрсдэлтэй түвшинд байна уу? Дунд түвшинд байна уу? Эсвэл одоо эрсдэлгүй түвшинд байна уу, тийм? Эрсдэлтэй байгаа бол яг эрсдэлтэй байгаа. Тэрэн дээр ямар ямар асуудлууд байна? Саяны жишээлх юм бол хэрэглэгчийг төрөвдүүлж байгаа юу? Хайр шашхан дээрх буруу мэдээлэл байрлуулах процесс байна. За, хуурай суу орчоод тэрийг хуурай суу бишээр илэрхийлж гээ. За, нөгөө талдаа сахарны хэмжээг жишээлбэл төрөвдүүлэх байдлаар илэрхийлж гээ. Тухайн одоо савлгаа нь өөрөө 500 мг-тай байлаа гэж тооцоход 300 мг тутам тэтсэн сахар гэж зүгээр зөвхөн тэрийг тавьчихдаг. Тэрийг хүн хараад 100 мг дах сахарны хэмжээг хараад сахарны орсон байдлаа бага байна гэж бодоод угаад байдаг. Гэтэл нөгөөх нь 500 мг-ийн хэмжээтэй байдаг ч юм уу. Үчин та байх хэвээр тий тухайлах юм бол гихмичлэнгээр ингээд манай хүнсний аюулгүй байдлын тогтолцоо маань өөрөө хаана байна гэдэг бид нар аюулсаар харах хэрэгтэй. Энэ дээр нөгөө хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын тухай хууль, нөгөө нэлх балчир хөгтийн хүнсний тухай хууль, органик хүнсний тухай хууль. За ялангуяа органик хүнсэн дээр бол органик хүнсний бүтээгдэхүүний тэмдэглэгийн асуудал их өндөгддөг. За тухайлх юм бол энэ ч өөрөө стандарттай тогтооцсон тий. Гэтэл нэг зүгээр өөрсдөө лого хийгээд органик 100% баталгаажсан гэдэг ингээд нэг тамх шиг юм дараад худалдаалаад байх жишээ бол байна. Энэ бол бүр дотоодын үйлдвэрлэл дээр хүртэл байна. За гадаад
гадаадын үйлдвэрлүүд дээр импортлж орж иж байгаа бараа бүтээгдэхүүний хувьд бол яг харьцангуй бас нөгөө Европын холбоо гэхэд Европын холбоогоор баталгаажуулалт хийж заавал экспортод гардаг гэдэг ч юм уу, тийм. Иймэрхүү зүйлсүүд байгаа. Тэгэхээр бидний хувьд бол хэлж байгаа нэг зүйл бол хүнсөтэй ч хонгийн үйлдвэрийн ам шударгач дээр хэлшин л байгаа зэрэг. Одоо тэгээд мэрэгжлийн алтын байгууллага, гайлын байгууллага, тийм. Одоо тэр импортлогчтой холбоо байл холбоо нэсвэл төлөөлөл нь дотоодын үйлдвэрлэгчд нөгөө баялаг бүтээгчд маань тийм. Өөр ямар байгуулгад байх хэвээр зах худалдаа нэг юу байх хэвээр бүгд нийлээд яг энэ хүснээ аюулгүй байдлын тогтолцоон дээр асуудлуудаа бид нар ярих байна. Одоо бүр тийм цаг хугацаа болсон гэж бид нар харж байна. Ягаад гэхээр өдөр тутмал бид нар ингээд ханшаалгалт хийгээ явахад маш асуудалтай олон зүйлсүүд байгаа. Бид нар энийг юу гэдэг зүгээр нэг алтан тушаалаа бодоод гэх юм тий. За би энэ алтан тушаал дээр нэг тодорхой хугацаанд баймаар байна гэдэг өнцгөр тэр байдлыг нууж хаагаад өнөөдөр хүртэл яваад ирсэн. Тэр хүмүүсийн алдаа жишээлбэл би хооны хавьд бол тавтмааргүй байна. Хэдийн хугацаанд энэ албан тушаал дээр аль паш гэж одоо төрөөс томилгоогч ажиллаулж байгаа. Тэр хугацаанд нь байгаа эдээ биертэ бүх асуудлууд нь гараад ирээд ядаж эхнийхэн систем дээр бид нар энэ тогтолцоогоо зөв болох асуудлуудаа бид нар эхлүүлэх ёстой гэж харж байгаа. А энийгээ бид нар эхлүүлээд явчих юм бол тодорхой хэмжээнд хууль хяналтын байгууллага ялангуяа тэр хэрэгжилтэн дээр нь ял тавьдаг байгууллагуудын хувьд бол бас их амралтай шүү дээ. А нөгөө талдаа зүгээр харж байгаа нэг зүйл нь юу гэхээр таны бас нөгөө эхлүүлсэн байсан хүнсээ шинжилүүлгээд аян дээр би бас өөр орцсон идэвхтэй байдаг л. Тэгээ харахад бол хэрэглэгч өөрөө хяналт гэдгийг маш сайн ойлгож байгаа хүмүүс одоо ингээд ойлгоод эхэлсэн байна. Би хүүхдтэй юу гэдэг вэ? Жишээлбэл өглөө авсан бараа бүтээгдэхүүнийг хүртэл тавиад энэ яг манай хүүхдэд тохирох уу? Нэр аваад орж ирээд харсан чинь ийм юм биш үү гэдэг ч юм уу. Энэ талаас хүмүүс аягүй их ингээд санал бодлоо хорндоо нээлттэй хилцдэг болсон нь бол маш их хэмжээний давуу тал болоо гэж харж байгаа. Зөв зөв. Тэгэхээр та сая төглөө шүү дээ ингээд шошхны мэдээлэл одоо зөрүүтэй хэрэглэгчдийг төөрөгдүүлсэн ийм хэрвээ одоо зөрчил байх юм бол хуулийн санкц нь хэрэг үйдгийг. Магдгүй зарим нэг одоо үйлдвэрлэгч нар импортлогчд нар одоо юу гэдгийг мэдхгүйгээсээ болоод гэдэг юм. За энэ гайгүй бах таа гэж бодоод өнгөрчүүл хэрвээ зөрчил байна гэж тогтоогдоод ингэвэл ер нь хуулийн санкц нь одоо сануулад өнгөрдөг юм уу эсвэл нилээ одоо хатуу арга хэмжээ байдаг юм. Энэ талаар нь одоо яг оо манай байгууллагын хувьд бол аль болох зөвлөн туслах үйлчлэгийг бол үзүүлж байгаа. Дээрээс нь улсын байцагчийн албан шаардлагыг өгч байгаа. Улсын ерөнхий байцагчийн албан шаардлагыг өгч байгаа. За тэгээд байгууллага дээр нь очиж сануулах арга хэмжээг бас авч байгаа. За тэгээд одоо аргаа барал дөрвөлийн арга хэмжээр орчих. Сая тухайлган бол нөгөө зөгийн болон дээр бол бид нар 5 сая төгрөний дөрвөлийн арга хэмжээ 3 байгууллага дээр гурван дээр нь авсан. За энэ 3 байгууллагын 5 сая төгрөгд бол төрийн сан төвлөрөд эхэлсэн байх шиг байна. Аа нөгөө талдаа хэрэглэгчийг төөрөгдүүлэх гэдэг залтар бол өндөр шүү дээ. Хэрэглэгч хэргийг хамгаалах тухай хуулийн 7 дугаар зүйл буюу одоо хэрэглэгчийн эрхийг хязгаарлаж болохгүй холбоотой залт واخгүй. Энэг үрчэн бол санкц нь бол 20 сая хүртэл байж байгаа. 5 сая 9 сая 20 сая гэдэг тухайн одоо нөхцөл байдлаас тухайлх юм бол бид нар e-mart компани дээр 20 саяын дургуул арга хэмжээ авсан. За энэ юм дээр авч ирсэн байх хэр жишээлх юм бол нөгөө өөр усад тарайлсан жимсийг өөр усын нэрээр худалдаалсан процесс үе хэрэглэгчийг төрөгдүүлсэн яг нөгөө хэрэглэгч хэрхэн болох тухай байлаа 7 дугаар зүйлээр санкцаараа одоо тодорхой хэмжээнд зөрчил байлаа 20 сая төгрөгийн арга хэмжээ авчих жишээд манайхан энэ яг тэр бол нөгөө e-mart-ийн асуудал гэхээс илүүд тэр нөгөө тухайн жимсийг оруулж ирж байгаа импортлогч компанитай бас хамаарлалтай асуудал байгаа юм. Тэрнээс бид нар одоо бас ажиллаж байгаа. Тайландын сортоор хятад тариад Монгол худалдаалчих واخгүй. Худалдаалахтаа жишээлх юм бол Тайланд гэдэг нэр, Тайланд жимс гэдэг нэр ирч юм. Эсвэл Голландын сортыг одоо юу гэдэг Мексик тариад худалдаалхангууд тэр нь өөрөө Мексик жимс гэж худалдаалагдаад байдаг юм тий. Тэгэхээр энэ дээр бол жишээлбэл нөгөө сорт гэдэг үг чи өөрөө заавал явж байгаа хэрэг. Ерөөсөө л хэрэглэгчийг төрөгдүүлж болохгүй. Нэгдүгээр зарчим бол энэ. Нэгдүгээр зарчим байна. Тайландын сорт бол Тайландын сорт гэж хэрэгтэй. Тайланд сортоор хятад ургуулсан та ямар жимс бит жимс гэдэг нь тавих хэрэгтэй байхгүй. Тэр зэрэг нөгөө бүдэнд хатад дардус гэж бичгээсээ одоо айл болох санаа зовд юм уу? Эсвэл одоо яа гэдэг нэг тал та мексик жимс эсвэл одоо борлуулалтаа тодорхой хэмжээнд бодд юм уу? Тэ. Эн чинь хэрэглэгч хэргийг хамгаалах тухай байлээ 12.8 буюу хэрэглэгчийг хуурам мэхлэх, төөрөгдүүлэх, худалдааны арга хэрэглэх замаар хүч хэрэглэн худалдаа хэрэглэхийг оргилсан залт байхгүй. Хятад гэхэр хүн авахгүй гэж багдгүй байхгүй. Тэгвэл одоо жишээлх юм бол Тайланд гэж хүн авдаг ч юм. Эсвэл Мексик гэж хүн авдаг ч юм. Магадгүй одоо Европын нэг орны тавьчих хүн авдаг ч юм те. Энд ч өөрө худалдааны арга хэрэгжилж байгаа хэлбэр болчихдог. Тэгэхээр энэ дээр бол бид нар одоо аль болох нөгөө тухайн байгууллагуудтай сануулж хилдэг. Одоо том том стандарт, олон улсын стандарт тавьсан
стандарт олон улсын байгууллагууд бас зөндөө худалдааны төвүүдэд нээж шүү дээ. Одоо ямар арт байна, нөгөө FS гээл байна тийм. Маш олон газрууд байгаад байна. Тэгтэл эн чи өөрө олон улсынхаа стандартаар тодорхой хэмжээний тогтцолд байт юм үйлчлэгэн дээрээ стандарт барьж өгдөг. Гэтэл тухайн орж иж байгаа бараа бүтээгдэхүүний хяналт өөрөө сайжрах хэрэгтэй гэдгийг тухайн байгууллагуудад бид нар бас тодорхой хэмжээний зөвлөгөө байдлаар өгч явахгүй бол болохгүй байгааг л нэг хэлбэр гэсэн үг. Тэгэхээр бас төрийн байгууллагаас одоо хүн сүдэв аж ахуйн яамнаас болвол дотооддоо үйлдвэрлэж байгаа болон одоо импортлж оруулж ирж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдээр органик гэдэг батламжуудыг өгч эхэлж байгаа шүү дээ, тийм ээ. Гурван ангиллаар шилжиж байгаа органик одоо 90%, 100% органик гэдэг. Тэгэхээр энэ зүйлүүд дээр одоо амаарат одоо иргэд маань тад түр хэллээ. Органик 100% гэдэг шошго ингээд тавьчихдаг. За дээрэс нь одоо Монголын номер 1 энтер гэдэг тийм хин одоо номер 1 гэдгийг нь одоо өгөөд идэх юм тийм баталгаажуулаад идэх. Энэ хүнсэн дээр ер нь бол энэ шашхан дээр байж байгаа мэдээллүүдийг унших юм бол уг нь тэр бүтээгдэхүүний ерөөсөө бүх мэдээллүүд байж идэх тийм ээ. Батламжууд нь байж идэх, орц найрлага нь байж идэх, оноос нь нэр нь байж идэх, шимт жилийн мэдээллүүд нь байж идэх. Тэгэхээр нэг талаасаа хэрэглэгчд маань өөртөө бас энийг унших чаддаг хэрэглэгчийн боловсролтой байх хэрэгтэй. Хоёрт нь бол одоо үйлдвэрлэгч, импортлогчд маань яг зөв стандартаа тавьж одоо юмудаа шашга тавьдаг байх хэрэгтэй. Гуравт нь бол мэдээж төрийн байгууллагууд энэ хоёрын хооронд харилцаан дээр нь хяналтуудыг тавьдаг байх хэрэгтэй байна. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд нэхэхээр бид одоо нэг өдөр хамт ажиллаж үзсэн. А энд байж лээ да. 14. Аа шүү. Аа ингэж юм болсон юм даа. Аа ингэж. Маш шууд наацсан юм энэ дэр нь тий. Тийм байна. Бас тэгхгүй бол бас энэ бүгдийн юу байхад бол хэмэл зүг юм бол гээд хаяаш хэрэгжиж эхэлсэн байна. Уул нь ингээд манайхан хаяаш шиг шууд солиод ахсад л Ведан Багрогийнх нь дата болтод хийгдсэн. Багрогийн дата болтод хийгдсэн. Аа тэгэхээр одоо ингээд ерөөсөө нийлүүлэгдэхгүй. Аа тэгэхээр одоо юмнууд нь солигдоод ирэх юм байна тий. Арим нэг ерөөсөө шашин мэддэхгүй хаана нэгэн яг харагддаггүй шүү дээ. Оруулж ирж байгаа ч гэсэндээ те яг тодорхой хэмжээний юуг одоо он сар нь мэддэхгүй тэр хүмүүс чинь сайн яг үйлдвэрлэлээр дөнгөж гарч ирэл юм чихгүй бол тэр чинь тэндээ хит хонцоод шашин мөрсхөн ингээд өөрчилж ир гаргаж байгаа ч юм илүү те тэрийг нь хинч мэдэхгүй шүү дээ тийм үү тэр орж ирүүлэхдээ айгуул хугацаанд дууссан бараа орж ирээд тэрийг айгууд манахаар оруулж ирэхдээ он сайн өөрчилж байгаа ч юм илүү те тэрэн дээрээ сайн харагдсан өөрийн хэмжээнд интернет судалгаа гэх мэтчлэн гээд ер нь бол маш сайн ойлгож харах юм. Ойлгож уншиж авах хэрэгтэй хичээдэг тийм. Яг нь ерөөхөө үндсэн орц найрлага тийм ээ. Он сар өдөр гэх мэтчлэн зүйлсийг бол харна л да. Ерөөхдөө интернетээс яг тийм наривчлсан сайн мэдгүй. Дэлхийн хэмжээний хамгийн том одоо чихэрлэг амтыг гаргаж авч яддаг түүхийг юу гэхээр энэ корнос гаргаж авч байгаа. Эндээс бол фруктоз гэдэг зүйлийг одоо хамгийн боё сиропын гаргаад авч байгаа. Тэгэхэд шашиг найрлаган дээр high fructose corn syrup гэдэг агуулмжуудыг бичиж өгдөг. За энэ яагаад том асуудал үүсгэж байна гэхээр нөгөө илгээний өгчлөл гэж та сонсч байсан баг. Бид нар зэгдэг штеп нэг архи уудаг цогтруулахын донд хамааралтай болсон нөхдүүд нь л илгээний өгчлөлтэй болчих гинэ, илгээний хатуурал гинэ, илгээний авдрын шатандаа шилжчих гинэ гэж хоорондоо ярилцдаг. Тэгэхээр ангаахын юу гэж үздэг вэ гэхээр илгээний одоо өгчлөлтийг архины хамааралтай болон архины бус хамааралтай илгээний өгчлөл гэж хоёр том ангилал авч үздэг. Энэндээс гаргаж авч байгаа фруктоз архины бус хамааралтай илгээний өгчлөлтөнд үүсгээд байгаа. Тийм болохоор энэ дэр юу гэдэг нөхөр нөгөө хүүхдүүдийн хэргэлдэг хамгийн гол одоо амттангууд high fructose corn syrup-ны агуулмжтай байна. Одоо энэ дэр би жишээлбэл энэ батончгийг ингээд уншаад үзэхэд сироп глюкозна фруктозны гэдэг ингээд агуулмжтай. Одоо энэ агуулсан гэж. Тэгэхээр энэ дээр бол сахар орн дээрэс нь эндээс гаргаж авсан фруктозны агуулмж орчиж байгаа. За бас энэ йогуртууд бас байдаг. Аа энэ дээр байж байгаа. Тэг. Глюкозны фруктозны гээд. Тэгэхээр энэ дээр фруктозоос гаргаж авсан сиропыг нэг агуулмжтай байгаад. Тэгэхээр эргэдэхдээ бис юу гэж хэлэх гээд нэхэрэ аль болох хүүхдүүдэд хэрглэж байгаа юмнуудаас энэ сахарын агуулмжтай юмнуудыг багсгаач ээ. Тэгээд дээрэс нь энэ зүйлүүдийн уншдаг байгаач ээ. За энэ дээр бол өмчлөний үед одоо энэ цэцгэнтэй үзмтэй үрлгээд байж байгаа. За энийг яг ингээд уншингууд 85 г агуулмжтай байна. Тэгээ эндээс нь 85 г савлгаантай агуулмж дотор нь бол 55.3 г сахарын агуулмжтай.
Тэгэхээр таны хувьд бол одоо таны гэр бүлийнхнаас энэ дундаас хэргэлдэг хүнснүүд ер нь хэрэг вэ? Гэхдээ энэ бол одоо манай хүмүүс иддэг. Энэ бол эхнэр иддэг. За энэ чинь би уудаг. Энэ ч одоо манай хүмүүс жоохон бахтай иддэг байсан. Энэ чинь бол хаяа уу шүү дээ. Энийг одоо багтаа ингэж одоо хэргэлдэг юм бол байгаад байна. Танай хүүхэд одоо жишээлээ нас сэддэг. Том нь 11 9 4 5. Одоо тэр дундаа нөгөө дурсамжлахын эмчнэр бас их ярддаг болсон. Эхон дээр суудаг, эхоны эмчнэр гэж ярддаг тийм ээ. Хүүхдүүдийн хувьд дэлгэний өвчлөлт их үүсэж байна. Одоо яг үндэсний хэмжээнд судалгаа хийгдэг боловч ажилтны аргаар хэрэгжиж байгаа зүйлүүд. Тэгэхээр магадгүй та бидний хүүхдүүд тийм 10 насанд хүрэхээс өмнө дэлгэний өвчлөлт үүсчихвэл чинь маш том асуудал шүү дээ. Тэгэхээр энэ эрсдлүүд их ойр байгаад байна. Тэгэхээр энийг тал талаасаа хэдүүлээ анхаарч үзмээр байна. Үндэсний үйлдвэрлэгчд маань ч гэсэн тодорхой хэмжээний одоо ёс зүйтэй байгаад импортлж оруулж байгаа газрууд маань ч гэсэн хайлуулах одоо сахарын хэмжээ багтайг нь сонгож оруулж ирдэг тийм ээ. За энэ дээрээс нь болохоор төрийн байгууллагууд тодорхой хэмжээний хяналтууд тавьдаг. Ийм л асуудлууд хэдүүлээ шийдэж чадах юм бол энэ бол бас Монгол улсын ирээдүй хүүхд төрөнг оруулж байгаа хамгийн том асуудал юм байна л гэж хараад байгаа. Энд бол танаа дээр ирээл тавьчихж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ч нэг үндэсний үйлдвэрлэлтэй тийм үйлдвэрлэгчтэй бид нар бас та бүхэн маань бас энийхээ агуулмжийг тодж байна. Тэгээ үе шаттай буулгаач гэдэг ийм саналуудыг тавих гэдэг дараагийн ажил бол тийшээ явахаар бас төлөвлөд байгаа. Одоо жишээлбэл энэ яагаад энийг бас ингэж онцгойлж үзээд нэхэхээр одоо үндэсний хэмжээнд хийгдсэн судалгаа байдаг. Хуамын хоол шимт хичээлийн байдлаар 2017 онд хийгдсэн 5 дугаар судалгааны дүнг өмнөх одоо 6 жилийн өмнөх судалгаатай нь харьцуулахад 6 жилийн дотор хүүхдүүдийн дунд таргалт 7 дахин өсчихэд байгаа. Тэгээ яагаад энэ юу эдэж хэрэглээд байна гэдгийг судлаад үзэнгүүт хүүхдүүд хамгийн хэрэглэдэг юмнууд нь энэ дээр ингээ өрөөтэй байгаа нөх чихэрлэг ундаа чихэрлэг агуулмчтай юмуудыг хэрэглээд байна. Тэгээ эдрийг хаана судалтаа авалт хийгээд байна гэдэг нь бас дахиад судлаад үзэхээр сургууль сургуулийнхаа орчимдоо худалдаа авалтууд хийгээд байна. Тэгээд энэ нөгөө өдр болгоны өртөлтүүд нь явсаар байгаа энэ хүүхдүүдийн чинь тархалтанд нөлөөлөд байна гэдэг л талыг бид нэдэлхийг өгөөд яваад байна. Тэгэхээр энд бол танаа дээр байршиж чинь харин байршихтаа сахарын агуулмч нь багтаа болоод ирээд байршиж юм бол энэ чинь нэг бас төвшил байхгүй тийм ээ. Одоо энэ дээр ингээд жишээлбэл монголоор шашгалаглаагүйч гэдэг юм уу? Одоо энэ чинь нэг хүүхдийн бүтээгдэхүүн зааш монгол хэл дээр байх хэрэгтэй гэх нэг шашхан стандарт юмуд байгаа шүү дээ. Стандартынхаа давуу Монгол, Англи, Орос бусад тохиолдолд заавал орчуулахтай байх хэрэгтэй гэж. Тэгээ хүүхдийн сүүнүүд дээр бол бас нэмэлт юм тайлбарууд байгаа. Хүүхдийн бүтээгдэхүүн гэдэг. Болчор хүүхдийн үндэсний тухай хууль 0-3 нас заавал монгол байна. Манайх энийг бол сайн хэлсэн юм шүү юм аа. Энэ дээр бол хүүхдийн үндэсний монгол гайгүй тийм шүү. Яг ганцаар асуудал байгаа гэхдээ хүндэж явчихсан. За. Өөр яалаа. За ерөнхийдөө боллоо. Бид эндээсээ гараад нөгөө түрүүний хэлснээрээ үйлдвэрлэгчтэйгээ бас нэг уулзалтыг санал тавья. Тэ энийгээ бууруулах боломж нь юу байна? Ярилцъя. Хүүхдэд бол хамгийн хэрэггүй зүйл нь ундаа гэж байгаа шүү дээ. Одоо нөгөө шүдний эмч хүмүүс хөтөл хэлдэг юм байлаа шүү дээ. Одоо ундаанаас л бусад төрлийн юм бол яах вэ гэж. Тэгэхээр ер нь агуулмж нь өндөр бодоод болохгүй болоод тэгэж хэлж байгаа шүү дээ. Тэгээд гаднаас орж ирж байгаа ялангуяа хятадас орж ирж байгаа бол мэдхгүй ер нь чанараар шаардлага хангалтгүй л гэдэг. Хэрэглэгчдийн зүгээс өнцгөөсөө ч тэр эмчүүний хатлаасаа ч тэр үйлдвэрлэгч нар худалдаа эрхлэгч нартайгаа одоо ярилцъя тий. Хэдүүлээ энэ чихрийн хэрэглээг бууруулах танах бодол боломж юу хэр байдгийг магадгүй эсвэл одоо бууруулах гад явж байгаа стратеги бас байдаг бол тэр талаас нь бас тайддаг ярилцъя гэж одоо ирсэн юм байна шүү. Тий. Өнгөрсөн хугацаанодод бол бид нэр ерөн шүүснийхээ сахарын агуулмжийг багасгаад технологийн картанд өөрчлөлт оруулаад явж байгаа. Бидэд яг сайн нэг сүлжээ дэлгүүрүүдээр явж үзлээ. Одоо танах төрөөс нэг бүтээгдэхүүнээс бас харлаа. Ер нь бол 100 мл-тэй 9 грамм, 10 грамм-ийн агуулмжтай 500 мл-ийн салбаатай байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр чинь 10 грамм гэд бодохоо 500 мл-тэй 50 грамм сахарын агуулмжтай болчихно шүү. Хүмүүс нөгөө 50 грамм гэхээр нэг юм төсөөлөгдөхгүй. Бид зүүрлэхээр за ойролцоогоор нэг 12 ширхэг йотон ингээ уусгасан хэлбэрээр нь байна гэдэг ийм мэдээллүүдийг ерөнхийдөө өгөөд. Тэгэхээр яг 100 грамда 5 мл-ээс дээш агуулмжтай одоо ундаа шүүс одоо үйлдвэрлэж байгаа хэдэн хувь байна танах? Одоо арт өмнө хэрглээд байгаа малт шүүс шүү дээ. Тэр бол яг 5% бол бүргүй л дээ. Сайн шашхны мэдээлэл яхад 9.9 грамм гэдэг мэдээлэл юм жилээ 100 мл-тэй. Тэгэхээр нөгөө та нарын яриад байгаа түр 5 юм доо хөрхгүй л байна. Аа тэр нөгөө талаас нь болохоор бид нэр төр хүүхдийн бүтээгдэхүүнтэй ямар сахарын нэмэлтгүй тийм бүтээгдэхүүн.
Тэр та хоёлаа сайлдэж нөгөө танаа нөгөө шар шүүс төр 100 мл-т 9.9 байна хэдүүлээ. Нөгөө тавтаа хөрөхгүй байна гэж сайн хэдүүлээ ярьлаа. Тэгэхээр ер нь танах яг бодлогын хэмжээндээ энэ 9.9-ыг үе шат дараатахаар бууруулна гэсэн тийм эсрэг төлөвлөлтүүд байгаа юу? Эсвэл бол буугаад 9.9 болчиход юм уу? Таин дээр нь. Ер нь бол ингээ айл болох сахарын хэрэглэг багасгах тал дээр ажиллаад явж байгаа. А тэгтээ нөгөө нэг хэрэглэгчдийн өөрсдийнх нь нөгөө таашаасаа амт гэж байгаа шүү дээ. Тэр амт нь та тохирсон амтыг компани технологийн карт бүрдүүлээд тэрнийхээ даваа бүтээгдэхүүн үйлдвэрлэл явж байгаа гэсэн үг. Тэгэхээр анагаах ухаантаас бол би яг зөвөр мэдээлэл яхад таашаасаа амтлахаас илүү тэр чихэн хүний энэ тарих ер нь нөгөө донтол төсчдөг. Тэгэхээр тэрийг нөгөө нэхэд идэг, тэрийг авах гээд идэг юм тал байдаг. Тэгэхээр сая танаа өрөө байна л та нөгөө эрүүл аюулгүй хүнсийг хэрэглэгчтэй өгнө гэд тээ. Тэгэхээр нөгөө одоо энэ дээр би дэлхийн эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн яам, анагаах ухааны сургуулиас хийсэн судалгааны тооцоол тайлан дүн гэж байж. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага одоо чихэрлэг ундаа буюу хидэх чихрийн агуулмжтай энэ ундаа бол эрүүл хүнс бишээ гэдгийг тодтоод тогтоог гаргацсан. Тэгэхээр нэгэн тал танаа өрөө эрүүл хүнсийг хэрэглэгчтэй дээдлэнэ гэж байгаа юм чинь. Одоо сайн хэлээд байгаа тэр өндөр агуулмжтай олон бүтээгдэхүүн байгаа л да. Хоёул нэг нь л ярьж байна. Тэ мэ? Тэгэхээр энийг яг ингээд шат дараатай бууруулнаа гэсэн ийм одоо стратегийн таадын төлөвлөлтүүд юу хэрэг байдгийг бол. Төлөвлөлтүүд бол байгаа. Тэгтээ нөгөө нэг юм чинь нөгөө удаа хугацааны явцад одоо хэрэглэгчдэд өөрсдөө таашаагдах байдлаар харин бүтээгдэхүүн ингээд сахарын багасгаа явуулж байгаа. Харин яаж бууруулсан бэл одоо жишээлбэл 9.9-ийг өмнө 12 байсан юм уу? Одоо эсвэл бол яг 9.9 дээр хэдэн жил болж байна? Гэхдээ 11.5 байсан, 10 байсан гэдэг 9 байсан. Одоо ингэнгээд тухайн манай одоо компани чинь бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн албан гэж байгаа. Тухайн бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн албан дээр хамтлагын багч гэж байгаа. Тэр хүмүүс чинь өөрсдөө ингэ бүтээгдэхүүний хэрхэн амтыг нь таашаал хэрэглэгчдийн таашаал нийцүүлэх гэдэг тогтмол ажил явагдаад тухайн ажлууд нь за энэ сахар их байна. Өсөлт хүчлэг нь өндөр байна ч гэдэг нь тэр талаас нь тэгээд дээрэс нь гадуур борлуулалтын компаниар дамжуулаад бүтээгдэхүүнүүдээс нөх хэрэглэгчдийн судалгаа аваад тэгээд түүндээ зориулсан бүтээгдэхүүний технологийн карт гаргаад явуулдаг гэсэн. За чихрийнхаа хэрэглээг бол үе шаттай бууруулж байгаа юм байна. Тэгээд энийг бүр илүү далаачтай бууруулах байх гэж одоо бас бодож байна. Тэгээд энийг бас үзэж байгаа олон хүмүүс үзэж байгаа, харж байгаа. Тэгэхээр танаа витафитийн бүтээгдэхүүнүүдийг шигсэн бас харах бах тий. Бууруулж чадчих юм уу гэд бас хэрэглэгчт маань бас өөртөө тодорхой хэмжээний хяналт тавиад хараад явцдаг шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид хэд бол ер нь бол энэ чихэрлэг ундаа гэдэг зүйл бол монголчуудын дунд их хэрэглээ олцоод энэний хамгийн эрсдэл нь хүүхдүүд байна. Энэ нь бол судалгаагаар тогтоогдчиход юм. Тэгээд олон улсын байгууллагууд хүртэл энийгээ бууруулаач. Нэг талаасаа хэрэглэгчтэй энэ мэдээллийг өгье. Нөгөө талаасаа үйлдвэрлэгчтэйгээ ярилцъя. Тэ бууруулъя, энийг ойлголцъя. А дээрэс нь гуравт нь бол төрийн байгууллагууд нь энэ дээр одоо шатараатай аргамж аваад явах юм бол хүний эрүүл мэндэд одоо зөв алхам болох юма гэдэг ийм гурван талын юм дээрээс нь үндэслээд үйлдвэрлэх судалдаалагч ингээд тал тал дээр нь явж байгаа юм шүү. Тэгээ энийг зөвөр ойлгоорой. Тэгээ миний зүгээс бол бас ингээд хамт явж байхдаа супермаркет дээр одоо нөгөө касын дэрэгт жижиглэнгийн эсгүүд байдаг шүү дээ. Эн дээр бол ингээд харахад бол хэрэглэгч нар бүгд л мэдж байгаа. Дандаа жижиглэнгийн тэн дундаа чихэрлэг агуулмж өндөртэй ийм бараа бүтээгдэхүүн байдаг. Эн дээр бол өртөлт буюу худалдаа авалт хамгийн их байдаг. Тэг эн дээр нөгөө тавьсан санал бол ядаж энийхээ нэг 1/4 дээр нь одоо органик одоо ийм бүтээгдэхүүнүүдийг жижиглэнгийн савлгаатай органик бүтээгдэхүүнүүдийг тавьдаг болооч гэдэг ийм санал одоо миний хувьд бол хувийн зүгээсээ тавьсан тодорхой хэмжээний судалж өгтлээс нь бид нар ярьж ирсэн. Тэгэхээр тайд дээр яг энэ одоо байгууллага эргээд энэ бол номын супермаркетынхантай бид нар уулзсан шүү дээ. Ингээд явахад эргээд тайдд одоо эднийг судалж үзлээ. Иймэрхүү арга хэмжээ байх боломж байна гэдэг талаар эргэж холбогдсон уу? Яг нь тухайн аж ахуй нэгж байгууллагаас бол холбогдоогүй байгаа. Аа бид нар бас тодорхой хэмжээнд тухайн өрөлттэй холбоотой асуудал бол тухайн аж ахуй нэгж байгууллагын маркетинг гэж өөртөө бас тодорхойлдог нэгтэлтэй тий. Тэгэхээр бид нар бодлого гаргалтын төвшин дээр энэ асуудлуудыг бол хөндөө яриа явьж байгаа. За тэр хоёулагийн явсан уулзалтын дараагаар бол хүн сэт аж ахуй өнгө үйлдвэрийн амал эмнэлэг мэрэгчлийн хяналт за аж ахуй нэгж байгууллагын төлөөлөл за хүнсчтийн холбоо тэгэ жижиг хүнсний дэлгүүрүүдийн холбоо гэдгээ маш олон байгууллагууд ийм цахим хилцүүлгийг бид нар хийсэн энэ хүнсний аюулгүй байдал тал дээр. Тэгээ тэрэн дээр яг хэв зүгээр гаргаж ирж байгаа ялангуяа манай хүнсэт аж ахуй өнгө үйлдвэрийн амнаас гаргаж ирж байгаа бодлогын хүрээнд бол тайлбарлаж ирсэн нэг зүйл байсан. Тэр нь юу байсан гэхээр
дэлгүүрүүд юм органик хүнсний тасагтай болж байгаа, лангуутай болж байгаа гэдэг нь бол маш давуу тал байна гэдгийг бол дурдчихсэн л та. Тэгэхээр бид нар энэ үзүүлэлтээ нэг талдаа бас айгүй сайн гаргаж бодлогын төвчин дээр тавих болохгүй гэдэг нь тэндээс харагдчиха. Одоо жишээлх юм бол яг сайн нэг тань хэлдэг магадгүй жишээлбэл 4:1 дээр нь органик хүнсний бүтээгдэхүүн байх хэрэгтэй гэдэг ч юм уу тий. Одоо хоёулаа гэсэн явж утсан шүү дээ. Органик юм тасагтай болсон гэдэг тасагтаар яг очиод үзэнгүүд яг органик бүтээгдэхүүн буюу тий органик хүнсний бүтээгдэхүүний баталгаа буюу тухайн бүтээгдэхүүний тэмдэг тэмдэглэгэнд байхгүйсэн жишээтэй. Тэгээд өөрөөсөө зөвхөн за магадгүй одоо жишээлбэл нэг самар гэхээр энэ бол заавал органик оригинал самар юм чинь органик гэж аачаал өөрөөсөө байрлуулчихж байгаа жишээтэй л байгаа шүү дээ. Өнөөдрийн төвчин дээр. Тэгэхээр энэ миний нүгөө хэлээд байгаа дахиад нөгөө хүнсний аюулгүй байдлын тогтолцоо гэдэг маань өөрөө юу вэ гэдэг айгүй сайн ухаж ойлгомоор байна. Тэр тогтолцоон дотор чинь хүнсэн ч орж байгаа, органик хүнсэн ч орж байгаа, нөгөө тэмдэг тэмдэглэгэн ч орж байгаа, за нөгөө талдаа бүр өрөлтүүдэн ч орж байгаа. За бүр орц найрлааны асуудал ч орж байгаа хөөхгүй. Яагаад дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол улсыг чиглүүлдэй амин дэмийн тутагталтай бүр юм орнуудын жагсаалтыг 23-т явж ирнэ гэдгийг олон жил ингээд анхааруулад яваад байна гэхээр танах ерөөсөөл шин тийжэл авч чадахгүй байна. 0-5 насны хүүхдүүд шимтэжэл авч чадахгүй байна. Жирэмсэн эмэгтэйчүүд шимтэжэл авч чадахгүй байна. Хүүхэд эмэгтэйчүүд шимтэжэл авч чадахгүй байна. За эрчүүд ч шимтэжэл авч чадахгүй байна. Эрчүүд ч одоо бүр 85% байгаа шүү дээ. Шимтэжэл нөгөө ДВ амьдмийн тутагталт орцсон. 85%тэй. А жирэмсэн эмэгтэйчүүд ч бүр 96%тэй. Жишээлбэл ингээд тутагталт орцсон байгаа тийм. Тэгэхээр эн чинь өөрөө юуг илэрхийлээд байна гэхээр танаа улсын хүнсний аюулгүй байдал чинь тохио өгөөд ишүүл гэдгийг өнөөдөр анхааруулад байгаа хөөхгүй. Энийгээ танах тогтолцоон дээр шинжилэл хийх хэрэгтэй мөн эсвэл байгаа тогтолцоогоо мөрдүүлэх дээр хяналтгай үйл ажиллагааг илүү сайжруулах хэрэгтэй мөн. Нөгөө талдаа энэ чинь юу вэ гэхээр хүнсний бараа бүтээгдэхүүн гэдэг юм уу одоо юу гэдэг аюулгүй байдал гэдэг хангах гэдэг үг чинь эмх замбраагүй байдалд орчоод байгаа шүү гэдгийг л илэрхийлээд байгаа хэлбэр гэсэн үг. Одоо нөгөө сахарын агуулмж байна. Дэлхийд даяараа сахарын агуулмж энэ маш хэмжээний анхаарал тавьж штт. Тэр ялангуяа хүүхдүүд сахар хэрэглээ маш хэмжээгээр хэсэж байна. Үүнээс болболоод нэг хэсэг хүүхдэнд таргалт өгч байна. Нөгөө хэсэг хүүхдэнд маш турхаа болж байна тий. Тэгэхээр сахарны агууламж өндөртэй бараа бүтээгдэхүүний үйлдвэрлэлтэн дээр чийлвэл татварын бодлогоор өндөр татвар тавьдаг. Импортын бараа бүтээгдэхүүн дээр импортон дээр нь такайлын татвар нь өндөр байдаг гэдэг юм. Тэгээд хүнсний аюулгүй байдал гэдэг чинь өртөөсөө иннэс эхлэх хэрэгтэй байхгүй нөгөө талдаа. Тэрнээс биш үгдээ за Монгол улс цоо ирвэл малтай амчин малын хамхай гэдэг гурлаа зураад ингээ яваад тахт нэх өчгөө илгүүдээ гэдэг ингээ бодоод байдаг. Энэ сэтгэх бол одоо өнгөрсөн шít. Тэр авч явах хөстө амин шим дижилийн хэрэгцээ шаардлага зайлшгүй байдаг. За ялангуяа бид нар өнгөрсөн намар бол нөгөө хичээлж яхад хүүхдийн өдний хоолны асуудлыг хөндөө явж байсан. Өдний хоолн дээр нэг хүүхдэд өдөрт орох хөстө амин тэм шим дижил калор хийдэ байгаа юм. Та нар юугаар хийгээд байгаа юм? Энэ бараа бүтээгдэхүүн одоо жишээлбэл хол юугаар хийж чинь те? Юугаар хуурч байна? За тэгээд ямар аж ахуй нэг жишээлбэл бүр вообще ингээд байнга шалгараад байна гэдгийг хүртэл бид нар хяналт хийгээе явж ийсэн. Тэгэхээр эн чинь өөрөө нэгтэлтэй манаач чинь чудрагс тарилжин тал лазер маань хэрэглэгчийн байгууллага боловч нөгөө талтаа өрсөлдөөнийг хянадаг байгууллага. Нэг аж ахуй нэг сүүлийн 7 жил жишээлбэл стралаад шалгараад байж бас болохгүй байхгүй яг тэр хаана асуудал нь байгаад байгаа. Үнэхээр мундаг аж ахуй нэг юм уу эсвэл одоо цаана авилгын асуудал явж байна уу те. Төрний нөгөө зүгийн бал дээр хөндөдөг шиг нэг зүгийн бал нь 2400 төгрөг гээд орлуулагчтай хэмэл үйлдвэр хараагаж авсан байгаад байдаг. Яг хажуудалт нь нөгөө нэг зүгийг тийчээгээд бөө хөдөлмөр гаргаад байдаг хүмүүсийнх нь 24,000 төгрөгтэй байдаг. Хүн сонголт нь хаана орж ичих вэ гэхээр ялгаагүй зүгийн бал гэвчих учраас нөгөө хямдхан 2400 нь аваар авчих чишээд тэгээд тэрийг хамгийн аймаар нь өглөө болох үеэр хэлхэн дээр хэрэглээд байна гэдэг чинь хамгийн аюултай хэрэг. Зөв зөв. Тэгэхээр та бол сая хоёлаа ингэ ярилцсад бол хүнсний асуудлыг хэрэглэгчдийн өнцгөөс ярьлаа. Танай байгууллага бас нөгөө талаараа шударга хүсэлтэн буюу компани хоорондын хүсэлтэн шударга байх хэрэгтэй зарчим дээр бас ажилладаг тийм ээ. Тэгэхээр сүулт бол энэ олон нийтийн сүлжээнд дээр ч гэсэн дөнгөж саяхан яригдлаа. Арбидол эмийн үн их өсөд ийна гэдэг. Та хэн дээр хян шалгалт явуулсан? Энэ дээр ер нь ямар одоо зөрчлөлүүд илэр үзэрчл байсан уу байх? Яг вирусны эсрэг юм гээд энэ бол 2005 оноос өмнө яг арбидол юм бол бас Монголд усад нэг хэсэг орж ирж ийсэн байлээ тусгай зөвшөөрлөөр. Яг тэгэхээр 2003 онд үл нэг SARS гээд дэлхийд тахнаас нь гараад ирсэн шүү дээ. Тэрнтэй холбоотой. За тэгээд сая 2020 оны сүүлээс ахуулаад энэ юм орж ирсэн. Ер нь бол вирус эсрэг юм шүү дээ. Бас яг одоо юу гэдэг нь коронавируст
энэ цар тахлын өвчин туссан хүнд бол 100% одоо бүр эдгээх төвшөнд гээд бас 100% батлаа гаргасан ч юм биш. Тэр нь удирдлын том амьсгалын замын тэр чиглэлд боддог юм. Вирусны эсрэг боддог юм. Тэгээ арбидол гэж байна, арбивир гэж байна, афлодол гэж байна жишээлбэл. А эрүүл мэндийн сайдын гаргасан эмчилгээний удирдамжин дээр арбидол гэдэг ингээд заацсан мэлээ л дээ. Тэр утгаараа нөгөө хүмүүс маань арбидол, арбидол, арбидол гэдэг ингээд явчихсан. А гэтэл одоо шилэн дансны мэдээлэлээр одоо шилэн цогоо бас гаргаж тавьсан байсан шүү дээ. Нөгөө 700 гаруй сая төгрөгөөр Ачүр компани, Мөнхийн тун компаниуд бол бас юм ими нөөц бэлтэж авсан гэдэг. За гих мэтлэнгийн ингээд ханшалгалтууд бол явагдсан. За нийт одоо тэр вирусны эсрэг эмний нэг удаагийн тусгай зөвшөөрөл үе лицензээр орж ирж байгаа. Оруулж иж байгаа компани 14 аж ахуй нэгж байгаа мэл. Тэр аж ахуй нэгжүүд дээр бид нар ханшалгалтыг бол нэгдүгээр хийсэн. За хоёрдугаарт бол тэр арбидол гэдэг эм нь яг 60,000 төгрөгөөр зарж ирсэн юм уу гэдэг дээр ханшалгалт хийсэн. За 60,000 төгрөгөөр бол огт зарагдаж байгаагүй юм байлээ нэ. Энийг бас мэдээлэх нь зөв. Яг тэгэхээр арбидол гэдэг эм чинь гайлын үнэ нь өөрөө 20,080 төгрөний үнэтэй юм байна. Эмийн сангуудаар, монсын эмийн сангуудаар нийлүүлэгдэж байгаа үнэ нь бол 27,120 төгрөг. Бусад эмийн сангуудаар 31,200 төгрөгөөр нийлүүлэгдэж байгаа. Тэгэхээр зах зээл худалдааны төв эмийн сангуудаар бол 33,000-аас 43,000 төгрөний хооронд худалдаалагдаж байгаа. Ийм юм. За арбивир гэдэг юм нь бол мөн адилхан вирусны эсрэг эмчилгээтэй. За нөгөө нэг хэлдэг Ачүр, Мөнхийн тун гэдэг хоёр компани оруулж ирсэн. А гайлын үнэ нь бол 8300 төгрөний үнэтэй. Яг эрүүл мэндийн яамны тендерээр нийлүүлсэн тариф бол 17990 төгрөний үнэтэй. За аптекуд руу нийлүүлэгдсэн тариф бол 23030 төгрөний нийлүүлэгдээд худалдаалагдчихж байгаа юм юм. А Мөнхийн тунгийн тэр оруулж ирсэн юмний үед бол бас 20,000 төгрөний үнэтэйгээр орж ирсэн юм юм байна. Тэгээ Мөнхийн тунгийн 13 салбараар худалдаалагдсан. Тэгэхээр нэгдүгээрт бол 60,000 төгрөгөөр олох тоталдаалж байгаагүй гэдэг нь тогтогдсон. За 33-аас 43,000 төгрөгийн үнэлгээтэй бол худалдаалагдчихсан гэдэг нь бас тогтогдчихсон. За ингээд бид нэр 38,000-аас 43,000 төгрөгөөр худалдаалжсэн эмийн худалдааны газрууд бол арга хэмжээ авахар эм эмнэлгийн хэрэгслийн одоо хяналт зохицуулалтын газар бол албан тоот бичгийг ингээд явуулж байгаа. За шатар сайт болон эрүүл мэндийн сайтд бол бид нар албан санал ус сүргүүлсэн тайлантай гацуг тухайн шалгалтын тайлангийн удаас хагаад нь давхар санал өргүүлж байгаа нь юу вэ гэхээр бид нар одоо ингээд байнга л эрүүл мэндийн даталт төлчихөж штт. Одоо би хийх жишээлбэл энэ чинь намайг төрхөөс ахуулаад одоо 18-наас хүртэл төлөөл 18-аас наснаас хойш би ажил хөдлөмөр эхлэхээр өнөөдөр хүртэл 20 жил ингээд төлчихөл явж штт. Тэгтэл би өнөөдөр эрүүл мэндийн даатгалаар яг нэг үг хэлэхэд юу үзүүлж байгаа? Яа эрүүл мэндийн даатгалаас би ямар хэмжээний одоо жишээ хөнгөлөлт байт юм уу, урамшуул байт юм уу, эсвэл одоо юу авч байгаа нэ? Ингээ бодоод үзэхээр зөвхөн өөр дөрөөр бодоход чи маш хэцүү байгаа шүү дээ. Нэр хөнгөлөлт. Тэгэхээр энэ одоо вирусны эсрэг үе, энэ COVID-19 цар тахалтай холбогдуулаад иргэдийн бас агуугийн чадвар муу байна. А нөгөө талдаа эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгө бол энэ засгийн газрын мөнгө биш. Тэ? Нэрийн одоо даатгуулагчдын мөнгө шүү дээ. Энийг зориултынхаа даваа юу яг энэ цар тахлын үед тэр ядаж вирусных нь эсрэг эмнийг нь хөнгөлөлттэй имиж салтанд нь оруулж өгөөч ээ. Даатгалт нь амруулаач ээ гэдэг ийм хүсэлтийг бол бид нэр Монгол Улсын шатар сайд бол эрүүл мэндийн сайдд албаасаар бас хөргүүлээд ингээд явж байгаа. За тухайн эмийн мэдрүүлсэн Монгол Улсын эмийн бүртгэлд бол байхгүй. Нэг удаагийн тусгай лицензтэй зөвшөөрлөөр орж ирж байгаа вирус нь тийм яралтайгаар маарч иж байгаа. Энийг бол зайлшгүй шаардлагатай имиж салтанд бол бүртгэчиж заавал эрүүл мэндийн даатгал хөнгөлтөнд амруулах нөхцөл үүсэх юм биш. Тэгээ энэ дээр бол бас тодорхой хэмжээний саналуудыг тавиад эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын даргатай бид нар уулзсан. Эм эмнэлгийн хэрэгслийн хаалц зохицуулалтын газрын даргатай бас уулзсан. За эрүүл мэндийн яамн дээр бол одоо сайд бас завгүй багш шүү байна. Тэгээд санал өргүүлсэн байдлаар ингээд явчих. Тэгэхээр та сая хэллээ шүү дээ. Би одоо нөгөө бизнесийн байгууллагын өрсөлдөөн дээр энэ одоо жишээлбэл арбидол гэдгээр нь хүмүүсүүд ингээд бүр ингээд маш их одоо мэддэг болчихлоо шүү дээ. Эмийн дээр хоёр нэр байдаг. Нэг нь худалдааны нэр. Боёо одоо тухайн эмийн үйлдвэрлэгч компани өөрөө оноож өгөөд зах зээл дээр тэрийгээ сурталчилан таниулаад хүмүүс одоо авч хэрглэж байгаа юм. Худалдааны нэр. Энэ бол арбидол гэдэг бол худалдааны нэр. А тэгвэл энэний найрлага, орс найрлага орсон зүйлийг бол шинжилгээ ухаанд бол олон улсын нэршил боёо генерик нэр гэж байна. Энэ генерик нэр нь болохоор Умифеновир гэдэг нэр байгаа тийм ээ. Тэгэхээр яг энэ Умифеновир гэдэг одоо олон улсын нэршилтэй Монголын зах зээл дээр байгаа нь бол арбидол байх нь худалдааны нэр нь тийм арбивир байх нь афлюдол гэдэг ингээд олон төрлөөр орж ирж байна. А яагаад би зүгээр асуух гэдэг зүйл болохоор энэ төрийн захиргааны байгууллага тэр тусмаа сайдын төвшөнд нь эмнэлгийн удирдамжинд оруулахдаа нэг компани
эмийн үйлдвэрийн одоо оноож өгсөн арбитраж гэдэг энэ нэрийг яагаад заавч тэр альбан бичгэнд ингэж оруулж өгөөд байгаа юм бэ? Уг нь зүүн нь бол өми феновер гэдэг одоо энэ олон улсын нэршлийн оруулж авсан шүү дээ. Би одоо энэ чихэр бүр ингэж 21 оны А140-гөр одоо энэ тушаал дээр коронавирусын одоо оншлогоо эмчилгээний төр заавар одоо батлах гэдэг энэ сайдын тушаалтай юм заавар байгаа. Энийг 52 дээр буюу өргөнц эмчилгээнд дэр нь бүр ингэж арбивер гэдгийг заагаад өгсөн байна. Энэ нөгөө талаараа арбивер үгүй арбидол гэдэг заагаад өгсөн байна. Арбивирийг оруулж ирдэг, афлюдолыг оруулж ирдэг. Энэ бизнесийн байгууллагууд ч бас одоо хаалт болоод байгаа ийм эрсдэл байна шүү дээ. Тэгэхээр танах яг энэ тал дээр нь болоод өрсөлдөөн талаас нь юу хэрэг хэмж удсан бэ? Аа бид нар эрүүл мэндийн яамнаас ялангуяа эрүүл мэндийн сайдаас тайлбар хүссэн албан бичиг бол явуулчихсан байгаа. Аа уул ер нь бол эрүүл мэндийн яамны сайтн дээр саний таны хэлсэн өдөртөмж бол байна лээ. Энэ бол бид нар авчирсан байгаа. Нэгдүгээрт. Аа хоёрдугаарт бол тэр албан бичгийн тайлбарыг бид нар бас хүлээж байна. Яагаад ингэж байгаа юм бэ гэдэг. Ер нь бол яг энэ ч нөгөө нэг бид түр хэлсэн шүү дээ. Аа Монголын эмийн чагсаалт бүтгэдэг юм. Өдөр тутмын одоо банк зарагддаг худалдаа талгддаг юм бол нэгталтаа болвол нь биш. Аа ковид буюу энэ цар тахлын хүрээнд нэг удаагийн тусгай зөвшөөрөл буюу лиценцд орж ирж байгаа. Эмийн дотор орж байгаа ийм зүйл. Аа саяны таны хэлдэг омифеновер гэдэг нэрээрээ бол нэршлэрэ байх хэвээр. Аа арбидол гэдэг худалдааны нэрээр байх хэвээр гэдэг бол үнэн. Аа тэр талаас нь бид нэр өрсөлдөөнийхэн асуудлыг өнөөдөр хянаа явж байгаа. Хоёр зүйл янагдчих байгаа. Нэгдүгээрт бол саяны тань хэлсэн зүйл. Нөгөө зүйл нь янагдчих байгаа зүйл нь юу гэхээр Mons Farm Trade компани бол зөвхөн Mons-ын эмийн сангуудад тэр арбидол гэдэг эмийг 27,124-өөр нийлүүлсэн байгаа юм. Бусад эмийн сангуудад 31,000-өөр нийлүүлж байгаа. Жишээлбэл Mons-оос бусад эмийн сангууд дээр дор хаяж 40,000-ийн зөрөлтөөр нийлүүлэгдэж байна гэсэн үг. Тэгэхээр Mons-ын эмийн сангаар зөвхөн орсон хүн л 4034-өөр хямдхан авах болцоо бүрдэж байгаа. Бусад эмийн сангуудаар орох юм бол тэрнээс одоо 4040-өөр дараач илүү үнэтэй зарагдах нөхцөл бүрдэж байгаа. Тэгэхээр энэ бол бас өрсөлдөөний хөйл зөрчсөн гэдэг утгаар манай хатэр хянагтаад явж байгаа. За энэ бол асуудал байна. Одоо эмийн импортлож оруулж ирж байгаа компаниудын хоорондын харилцааны асуудал байна тий. Яг саний миний энэ үний юм дээр нэг талд ингэж давуу болгож бүр төрийн одоо сайтын тушаалаар ингэж оруулж ирдгийг би одоо бас гайхаад байна. Өмнө нь бол энэ асуудал ганцхан биш л тий. Өмнө нь бол Ашил тамивер гэдэг одоо бас юм байдаг. Ер нь бол вирусын гаралтай юм уу гэж хэрэгэлдэг. Брэнд нэр буюу худалдааны нэр нь тамифлю. Бас мөн антифлю гэдэг ийм нэрүүдээр ер нь байдаг. Жишээлбэл тэнгууд бас мөн адил тамифлю гэдэг нэрээр нь л ингээд хэвлэлийн орлмор хийгээл ингээд төрийн байгууллагад энэ нэрээр ер нь ингээд ашиглаад идэв. Тэгэхээр би бас танд бас юу гэж одоо захих гээд нэхэр энэ өрсөлдөөн гэдэг юм чинь цаана энэ шинжилгээ ухааны нэршлүүдээр нь зоож өгөхгүй бол нэг компани орж ирдэг нэг брэнд нэрээр зоогод өчгөр ингээл иргэд хайхтай зөвхөн тэрийг л одоо хүлээж аваа тэрийг одоо яваадддаг иргэд хэрэглэгчд бол энэ олон нэршил энэ олон зүйлүүдийг ялгаж салгаж мэдхгүй шүү дээ. Тэгэхээр бол яг энэ нөгөө зарчим гэдэг юм дээр нь ерөөсө энэ төрлийн байгууллагууд явахдаа яагаад болт юм бэ гэсэн юм. Асуулт хоёр анзаа асуудал байгаа юм. Нэгдүгээр тал бол шууд тухайн бараа бүтээгдэхүүний нэрийг зоож өгч байгаа нь өрсөлдөөнийг шууд хязгаарлаж байгаа хэлбэр нэгдүгээрт мөн энэ бол тодорхой. Хоёрдугаар тухайн бараа бүтээгдэхүүний нэрийг шоцоож өгч ийнө гэдэг маань эрх ашигын зөрчилтөй холбоотой асуудал. Нөгөө талаа авилах албан тушаалын асуудал шүү дээ. Тэгээ энэ дээр бол аль аль талд нь бид нар хяналтуудыг хийж байгаа гэсэн үг. Манай байгууллагын хувьд бол шийдвэрлэх зэрэгэл шинжилгээ газрын хувьд бол тодорхой шаардлагатай дүгнэлтүүдээ гаргаад холбогдох байгууллагууд нь бид нар бол шилжүүлнэ. Магдгүй жишээлбэл зөвхөн тухайн эмийг нэрийг зоож өгснөөр зах зээл дээр хичнээн хэмжээний тэг нөлөөлөл үүссэн бэ гэдэг талаас нь тооцож үзээд за өчигдөр одоо жишээлх юм бол байгаа мэдээллээр би хасах нэгтлаагүй шүү нэг 20,769 орчим хүн гэрээрээ эмчилгээ хийлгэж байгаа гэж ахшгүй байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт мэрэгжлийн хүмүүсийн ярьж байгаагаар ковидыг хөнгөн тусч байгаа хүмүүс байгаа. Тэ? Тэгтэл заавал энэ нэмийг авчуу гэдэг ийм зүйлийг сайтын тушаалтай гэдгээр өрхийн имлгээс авахлаад бүгд зөвлөж чинь. А энэ юм чинь нөгөө талдаа бас илхэнд маш монолиттэй юм юм биш. Тэгэхээр хөнгөн тусч байгаа хүн заавал хэрэглэх шаардлагагүй байсаар байтал ягаад заавал энэ нэмийг уу гэдэг шаардлага тавигдаж чинь гэдгээ бид нар бас судлаж үзэх шаардлагатай гэсэн үг. Одоо өнөөдөр 20,000 гаруй хүн гэрийн тусгаарлалтанд дэмжлэг хийлгэж чинь. За одоо имлгүүдээ
бүдээр гэхэд бас тодорхой таа нэмээс байгаа шүү дээ. Ингээд тооцохоор тэр эмний өөрийнх нь зах зээл өөрөө хэдийн хэмжээгээр тэлж чинь тэр хэмжээгээр нийт борлуулалтын өртөг хэмжээгээр нэмэгдэж чинь гэдэг процесс зүгээр гараад ирж байна. Тэгэхээр энэ дээр бол одоо тодорхой хэмжээнд одоо бид түр хэлсэн нөгөө хоёр дахь буюу үнэхээр одоо тухайн эмийг нэрийг заашгүй бичиж өгснөөр зах зээлийн нөлөөлөл борлуулалтын орлого цааталт нь дахиад ирэх ашиг асуудал байгаа юм байхгүй гэдгийг бол тодорхой хувийн хяналтын байгууллагууд бид нар шилжүүлдгээр нь ёс хармынхан дагуу шилжүүлэл явуулна гэсэн үг. Зөв зөв. За тэгэхээр бол хоёулангийн ярилцлага бол ерөнхийдөө нэг талаас нь бол хэрэглэгч талаас нь одоо анхаарах тий хэрэглэгчдийн бас дээрэс нь ирэх ашиг хамгаалах за нөгөө талаар бол бизнес эрхлэгчдийн дундх өрсөлтөө бол одоо зөв явах хэрэгтэй тий шударга явах хэрэгтэй гэдэг энэ зүйлүүдийг маш бол чухал зүйлүүдийг танах бол тохируулж яадаг ийм чухал агентлаг тэгээд бас их зүйлүүдийг бол хийж байгаа нь бол одоо хэвлэл мэдээллийн нийгмийн сүлжээнд бол танаа ажил хамт олон бол харагдчихээн тэгээд бас энэ ажлаа эрчээ алдахгүй улам сайжруулж яваарэ гэж хувийн зүгээс хэлсгэн тэгээд бас урилга хүлээж авсан. Танд баярлалаа. Аа баярлалаа. Захимч нэвтрүүлгийн ярилцлага энэ төрөйд өндөрч байна. Нэвтрүүлгийг хүлээж авч ирсэн та бүхэндээ баярлалаа.